Хийж байна. Одоо хэдүүлээ Giant House-ын эцэг founder цуглуулах болно. Өнөөдрийн бичлэг дээр. За, энэ бол за амархан, за бусад үед бол хэцүү би хийж байна. За, шууд өөрт нь хялбар явъя. Тэгэхээр би нэг found-ыг авч чадахгүй байгаа юм аа. Би бас туршиж байгаад бичлэгийг хүргэдэг байгаа. Тэгэхээр бас би яг энэ дээр сая энэ юм сая баг гарсан хаа. За, сая харсан гэж найдъя. За, дахин нэг оролдоод үзье. Тэрийг би бол авцсан. Яг энэ үе дээр бол би авцсан. Авч болдгийн л гэж. Нэг таарахгүй юм. Аа, тэр энэ хаалганы юм байгаа. Би ч авч чадсан шүү. За, шууд дараагийнх руу оръё. Дараагийнх руу. За, энэ бол Тийм. Ямар ч алдахгүй яах вэ? А Б А Б энд нас. А Б А Б. Өргөчийг онгойлгохын тулд саяны зүйлийг та нар мэдэх болон мэдэхгүй. Хулгануудаас хүмүүс юм шиг байна. Энийг бол авах бол амархан шүү. Зарим юм зарим нь аль нь толгойтой юм. Би бусад бичлэгэн дээрээ нэг хоёр талыг нь олсон гэж бичдэг. Энэ дээр болохоор бичдэг. Энэ хаалга руу орохоор юу байдгийг дараагийн бичлэг дээр харуулна. Энэ болохоор маш гоё юм байдаг. Одоо саяныхыгаа нэг туршаад дараагийнх руу оръё. Эсвэл арай өөр аргаар авч болдог. Энийгээс өөр арга байдаг. Тэр зүгээр миний арга. Ийшээ ингээд ингээ авч болно. Би чадсангүй хулгайнаас болоод. Шууд дараах руугаа оръё дээ. 3. За, одоо 3 дахь руу нь оръё. За, одоо 3 дахь авъя. 3 дахь sticker. Ер нь бол нэг үе дээр бол 3 sticker found хийдэг. Оо. Би авч чаддаггүй маа. Тэр хаалган би авах л да, онгоцыг сайн нисгэж чаддаггүй маа. Онгоцыг нисгэж чаддаг хүмүүс бол энэ бол маш амархан. Ингэж яваад энд онгоц байдаг. Энд дэлгүүр байдаг. Онгоцтой болоо. Өө хөө. Бичлэг юм.. Сүүл нь хэсэг фаунд энээс нөгөө хоёрыг нь бол наа чи алдахгүй авсан шүү. Одоо шүү дээ. Одоо жишээ нь тэр тэнд байдаг байхгүй. Би бас тоглох юм. Вагон цуу. Тэр хаалганы дээр тэнд байдаг байхгүй. Тэнд байдаг. Тэр нь холоос харагддаггүй юм. Ингээ авчих. Тэнд бол дээш авчих. Ингээ тавьчихдаг болов уу? Тэнд байдаг. За, одоо нөгөөхөөр үзье да. За, сая хулган саад болоогүй хулган бараг авсан. Хулган бараг За, амтсан бүгд хийчлээ. За, лайк болон subscribe дарахаа мартав. Лайк, subscribe дарах юм бол илүү олон гоё бичлэгүүд үзэх болно. Subscribe. Тэгээд би нөгөө саяны үеэсээ гараад ирлээ. Одоо энэ дээрхийг ойлгосон гэж найдъя. Сайн ойлгоогүй бол коммент дээр асуугаарай. Тэгээд би десерт авсан, turtle авсан. Snow Wave гэх юм. Giant House авсан. Одоо энэ ягаан өнгөтэй нэг юу вэ? Дараагийн бичлэг дээр энэ дээр гарах D хай гэсэн энэний bound цуглуулах болно. Тэгээ би та нарт гоё харъя. Одоо энд байгаа улаан товчийг дарвал гайх. Тийш орохоор маш их мөрдөг юм шиг байна. Би хүрдгүү маа. Би биш дээ. Яг нэг тийшээ л хүрч ирсэн. Ийшээ. Ийшээ л хүрч ирсэн биш биш. Тийшээ л хүрч ирсэн. Ийшээ л хүрч ирсэн. Ийшээ бол гарч байгаагүй. Лайк, subscribe өгвөл яг хүрч үзүүлнэ. Би одоо би 6 subscribe байгаа. 20 subscribe хүрэх юм бол би Super Bear Adventure-ийн нууцуудыг үзүүлэх болно. Тийм лайк, subscribe. Би та нарт чөтгөрийн байшин руу яаж орж үзүүлнэ. Тэгээд нууц руу ихтэй. Тэгээд илүү олон бичлэг үзэх лайк, subscribe. Тэгээд нуугдах маш зэвүүн газруудыг зааж болно. Тэгээд та нарт нэг нууц заая. Үе болгон дээр юм 2 3 юм авдар байдаг. Эдний байршлаг бас заа. Тиймээс эхний ээлжинд ядаж 100 ядаж 50 болтугай subscribe хүргэвэл хийх болно. Тэгээ заавал 50 хүргэж хийхгүй, би одоохондоо бичлэгээ хийнэ. Тэгээ үзэлт, subscribe, like, share, subscribe. Тэгээд би юу за уучлаарай, жоохон муухай чиглээ. За, энэ subscribe дараарай манайхан..